За, hi guys, Mr. Atana. Тэгээ өнөөдөр миний одоо төрсөн өдрийн влог гэх нь чашаа. За, зөвхөн тийм л юм байна да. Тэгээд ямар ч би дөрвөн хүн урьсан, тэрний одоо хоёр нь ирсэн байна. Нэг нь одоо Аз хоёр дээ. Yes. За, миний одоо төрсөн өдөр болж чинь чи одоо сэтгэл ямар юм? Мань ингээ 15 нас хүрчихлээ. За, би найздаа маш бахархаж байна. Бараг бүтэн 4 жил найзлаа. Тэгээ миний best friend болсон. Ингээ найз нь өгшөж байна. Тэгээ би үлэгдлээ л нэг 14 дээр өрөөд байна. Тэгээ энэ жил 15 өрнө. Тэгээ гоё өрнөлээ энэ найздаа. Одоо ингээ зам гарна. Одоо зам гарах гэж байна. А энэ нөхөр альтыг харсан л нэг харсан чинь. Тийм ээ. Одоо миний бас нэг урьсан нөхрийг та нар танихгүй байж магадгүй. Because he's a new guy. Очко гэдэг тэгээ манай лагерын багын найз байгаа. За, энэ харамшины дараа. За, одоо гаръя да. За, та нар түүнийг мэдэхгүй байж магадгүй маа ямар ч тач очко байна. Тэгээд за, миний төрсөн өдөр болж байна тий. Одоо би 15 нас хүрч байна. Тэгээд юу гэж хэлмээр байна? Аа, happy birthday. За, одоо бид нар ер нь хаашаа явж байгааг гэвэл тэгээд одоо хангард буюу cheese bread-ийн яг одоо хаалгаа тогшиж асуухаар явж байна юу нэг миний төрсөн өдөрт явах уу гэдэг. Яагаад гэвэл яг 9 дугаар байр хангар дээр нэг одоохондоо жоохон оцгүй байгаа маа. Тэгээд одоо бид гурав очиж асууна. За, харин stand up тоолоо эвдсэн гэж би. Би бас тэгэхээр нэг хөрсөн амар гээ даанч тэр уцаахгүй бодвол уулзсан байх эсвэл Minecraft тоглож байгаа байх гэж Азаар хэлсэн. Шонгоо тойролдоо хоёр. Аа, зөв аа. Нээрээ би ингээ явж байгаасаа нэг юм анзаарсан чинь бид гурав гурвуулаа цүнхтэй юм байна нээрээ тий. Бас сонин тохиолдол ш байна. Миний зүг бол тэр ойн. Cheese bread явах байх юм. За, одоо ингээ дуудах гээд явж л байна да. Бараг гэрлүүн бараг ойр нэлээн төхөөд ойртоод ирлээ. За, одоо лифтэнд нь суугаад одоо ингээд дуудах чинь аа тий. Yes. Гарна гэж бодож гинүү, гарахгүй гэж бодож гинүү. Гарлгүй авах чинь. Гарахгүй л тэгэл. Гаруулж байгаа ашиггүй болно. Монгол хамгийн бэлгэр шүү дээ. Гарахгүй гэвэл надад аим ашигтай болно. Найз гурван найз хөрөхгүй. So sad. За. Мяу мяу мяу. Одоо дуудъя да тий. За тэгээ хангард хаалгаа тайсангүй тэгээд За, бараг би чороо өчигдөр чатцсан да, тэгээд харчихгүй яасан дээ тэгээд. Яа тэгээ гурвуулаа тэмдэглэх юм байна да. Яа, Надад бол гоё л юм тэгээд хүн бага тусмаа тэгээд надад л ашиг. Уг нь панда ногоон парк л ашигтай юм уу? Тэрнээс өөр ашиг юм ба. Панда ахгүй за тий. Яг. За, шинэ нэг Индия гээл юм хэрэгсэл гэдэг бол. За тий. Одоо анх удаага ингээд энэ доошо уруудаж үзсэн. За, ингээ миний дугаар ингээд аа. Өрхөө дуугац ингээл. За, ингээ урууд за урууд Одоо анх удаага энэ доошо уруудаж үзэх гэж байна тэгээд. За. Надад амжилт хүсээрэй. Okay, are you ready? Okay, 3 2 1 go. Good boy, come on. За, азан ялч тэгээд олон жил дугуй унсан болохоор бас чадж байна. За, одоо очког харъя. За, ингээ өөрийгөө шаах гэж байна. За, би л ганцаараа чадахгүй байгаа юм байна да. Я энэ сурнаа. Эхэлсэн. За, 3 нэг нь тоолоо. 3 2 1 3 93 3 секунд. Окей, 3 байрсан. 2 секунд. Тэгээ 2 секунд хаа. Өө чи амар муухай скип яг ингээд нэг нэгээр нь тэгж харт явж. Тэгж яах хэрэгтэй шүү дээ. Одоо очког харъя. 3 2 1 эхэл. 1 2 3 4 5 6 7 8. 3 2 1 эхэл. 1 2 3 4 5. За, үсэ. За, 5 секунд. За. Хамгийн муу нь очко байлаа. Хамгийн сайн би байлаа. Зөө. За, бид гурав яг одоо кино шатартай байсан мэн. Тэгээд яач юу гэсэн бэ? Яач юу? Буулцсан. Яагаад хагарч юу? I don't know. Happy or sad? Sad. За, их л амар pressure Why should I be happy, bro? За, амар дарчих шиг боллоо миний бодлоор тэгээд хагарч. За, тэгээд одоо гигантын кино үзнэ. Гигант маань энд байна. Яг гигант ер нь нүүцэн гэсэн л дээ. Оронд нь нэг Одоо яаж тэнгис кино шатар ирдэг гэсэн. Тэгээд. Йоо, одоо яаж ярина? Ийм учраас дуутай зүгээр явах гэсэн. Харин битгий далганж л та. Үгүй би далжигнаа. Сая зүгээр л ингэ алхаад. Тийсээ яаж ингэсэн. Замд орох уу тийм? Шараж үзсэн яа. Зорой орё. Чи бүр Орё. Come on, bro. Come on, guys. За, одоо ямар ч кино шатарт ирсэн байна тий. Тийм ээ. Ингээд тоглоомын түүх 5-ыг үзнэ. Харин тийм. Миний маш бага насны гоё хүүхлийн кино байсан. Одоо очкоо татвар авч тэгээд шууд орлоо. Карт. Тэгээд чи дараа бичих гэдэг байгаа. За одоо. А дараа чиг бичиж болохгүй. Төлцсөн юм чинь тэгээд дахиад. So sad. Meow So sad, meow meow. Friends for ourselves and see if there's a real one in the bunch. Okay, pause. It is not a good look for Bonnie to bring toys to a sleepover. Deputy Buzz! I do. I mean, Бараг харагдахгүй Make гоё sure санагдчих. that device don't За ямар ч одоо үзээд дуусчлаа. Тэгээд аймар гоё юм байна. Тэ. За сэтгэгдэл ямар юм? Гэртээ тоглоомоороо тоглоё. За зөв. За сэтгэгдэл ямар юм? Бага насны дурсан зүйц гоё юм. Би бүх таван ангийг үзсэн. Аймар гоё байсан. Одоо гэртээ очиж тоглоомоороо тоглоно сте. Тэгээ бас энийг үзэн бичлэг хийсэн алж байгаа. За мань руугаа жадвал явуулаа. Тэгээ. За ингээд одоо ингээд Mr. Chill Bro-тай уулзсан. Одоо ингэсгээ уулзцгаая. Одоо гадаа байж магадгүй байвал шууд уулзнаа. Би бүх таван ангийг Йоо тоглоомоороо тоглож бүр яг уйллаа. Киногоо үзээд дуусаа гараад ирсэн чинь Chill Bread ирсэн байна. Доор ингээ бие биентэйгээ танилцахгүй байдаг. Та хоёр нэг Христ нэг юм шүтдэг. Same, same, same. Яа хажууд нь жижиг харагдах. За одоо хаашаа явах вэ те? Бургер Кинг орцгоо. За тэгье. Одоо шүү. За пиццад орчих шүү. Пицца доо. Yes. За тэгээд. За хэдүүлээ За бид дөрөв одоо нэг үсэрдэг рүү явчаа тэгээд пиццад орноо. Манай энэ очкогийн дугуй гарцсан тэгээд маш харамсалтай байна те. За бид шангаар ямар ч бид нартэй зүг кино үзээгүйцээ одоо тэгээд гараад ирлээ те. За одоо ингээд жоохон бороо орох гээд байгаа болохоор Аймар жоохон үсэрдэг тусалж юм дээр байна. тоглох гэж байна те. Yes. Одоо манай очко очсон байгаа. Хичээ тэгээд пиццад орноо. Тийм бай. Ангад дээр гарцан дээр улаан гэрэл ассан байхад үлдчихлээ. Бид хоёр бол улаан гэрлээ гүйгээд алхаа явж байна. Яг машин явахгүйс болохоор харж байгаагаар лаа. Аа. За ер нь харахад бас нэлээд хүүхдүүд байх шиг байна. Ангаар гүйдгүй. Тэ. Яй. Тийм ээ. Оо энэ юм бэ. Нэлээд олон хүүхдүүд байна одоо. Харин Бүгдийг бүгдийг унагаана нэстэй. Of course, bro. Унахгүй л тэгээд дээрээс нь шаана даа. За бүгдийг унагацгаая. Yes, let's go. За одоо тоглох гээд ирсэн байна. Бүгд бэлэн. Тийм. Би одоо дуу чойчлоо. За ангар тэр улаан гэрлээр энд алах тэ ноон гэрэл гарсан тий. Аа. За өнөөс гүйж байгаа хүлээлээ. Өнөөдөр бас сайхан өдөр байна нөө. Тэгээд за сүүдэр гэ тийм бороо орохгүй тэгээ хүүхдүүд бага байна. Тэгээд одоо жихнээсээ ална нэстэй. Чи панда гэж мэдэхгүй байна. За одоо панда гэж хэн болохыг харуулна за чамд. Чи пандаг мэдэхгүй байна. Зүр дараач дээ. Оо энийг хараач. Oh no. What the За За үсрэхэд бэлэн үү? Нөө чи яг харуулж. Үсрэхэд бэлэн үү? Яг хөөрхөн харагч юм гэтээ жоохон нэг тийм тэр шиг. I'm ready. За Бата одоо үсэрч байна. Йоо! Йоо shit. Йоо! Йоо! За одоо ангарт ус уух байна. Манай хоёр ус ууцсан. Бас хөөрхөн мэрэгжлийн унаас э. Good boy. Тэр цаана ингээд тоглолт болж байна. Тэгээ одоо Пизza Hut руугаа хм? Моби комед тоглолт хийсэн. Одоо бид нар Pizza Hut руугаа явах гэж байна те. За одоо араг ирчлээ те. Манай Pizza Hut энэ байна. За. Одоо манай хоёр дугуйгаа тавиал тэгэл орно доо. Өө ашгүй нэ. Нилээ алхлаа шүү. Гадаа цаг гарч муудах гээд байна. Ер нь бороо орох гээд өвөл мүүстэй болоод угаасаа цаг агаар дээр бороо орно гэсэн байсан л да. За энэ миний одоо яагаад вэ? Залуу ногоотой. За залуу ногоотой юм. Би халуун ногоо идэхгүй. Яаж соус нь хийсэн юм шүү дээ. No. Яг яаж соус нь авчээ. Халуун ногоотой. Окей. Are you ready, birthday boy? Yes. Let's go. Let's go. Орё, орё, let's go, let's go.